хотын ингээд хотын ганц хотын гэхгүй ер нь замын хөдөлгөөн ингээд оролцоо явж хахад жолооч нарт маш олон зүйлийн асуудлууд тулгамддаг шүү дээ. Энэ дээр бас таны санаа бодол юу гэдэг вэ? Одоо энийг энэ зүйлийг ингээд баг зэрэг өөрчилжүүл өөрчлөлтийг хийчихвэл замын хөдөлгөөний ачаал багасан ч гэдэм юм уу? Тиймгүй зүйлүүд юм танд бас бодож явдаг зүйлүүд байгаа юм. Одоо тэрүүн дээр ч одоо замаа л ерөнхийд нь их сайхан янзлаад тэгээд бостын хөдөлгөөнийг саад очруулахгүй гэл жолооч нар үе үеиндээ л өндөр үүрэг хэрэгжлэх ногдуулж явах юм бол замын ачаал бол гэтэ багсна л да. Хаан чамаагүй машин зэрэг тавьчихад ингээд тайцсан ч мэддэхгүй алга болчихдөг. Тийм үед юм наслах болж байгаа одоо ингээд бохомдол ачаал замын төвчрөл үүсч. Тийм үед бохом тасалдах юм да. Таны хувьд хэр мэдээч хэрэг 16 жилийн хугацаанд нилийд их бас дүрм зөрчихсэн байх гэж миний бодоод байл та. Мэдээж дүрм зөрчдгөө жолооч гэж баг байхгүй хаа тий. Байхгүй хаа. Бас айд болчдөг бол одоо ер нь хурдан түргэн сийрэг замаар аль хурдан түргэн явчихыг л бодоод байсан. Одоо тэр гэрэл дахиад тэр тэмдэг мэмдэг бол ер нь аль болох одоо тэр зөрчөөд явах гэдэг юм. Зөрчөөд ер нь зөрнөл тэгэл ер нь жижиг дэрэгтэй үед бол ер нь да ялангуяа бол ер нь тэгэл ер нь дэлийнхийн зөрчин дөө ер нь гэрн дөрмөрөө явдаг жолоо гэж мараа байхгүй тий. Том төрөлтэй өндрөөс яаж болохгүй дөрмө цахирч явахгүй бол том төрөг үлгэчихэ. Одоо тэгэхээр Улаанбаатар хотын замыг ер нь камерчлуулад байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь дөрм цочгод хэцүү болж байна уу? Хэцүү. Одоо өндрөөс уулзвар дэх хоёроос нь жанхан дөнгөрх юм өндрөөс нь тэнд бичигдээд өндрөөс нь шууд камерт бичигдээд байна л гэсэн үг. А нийтдээ 4 үлдэл хийчихсэн явж байгаа хоёлаа. Аха. Одоо 3 үлдэл үлдсэн байгаа. 2 баруун 1 зүүн байгаа. Аха. 2 баруун нь бол түрүү ерөөхдөө баг хилч. Одоо ер нь тодорхой болчихлоо тий. Тодорхой болцсон. Тэр хуучин миний мэдхээр 2002 оноос өмнө ч юм уу тий. 2003 оноос өмнө ч юм уу жолооч болсон хүмүүсийн хувьд одоо үнэлэх толонтой гэж гардаг байсан шүү дээ. 3 цоолуулах юм бол за ирэх байхгүй шууд жолооч биш болно гэдэг. Тэрийг одоо болчихсон шүү дээ. Тэгсэн. Энэ юу нэр ач холбогдолтой байсан болоо жолооч шиний хувьд бол. Энэ миний бодож байгаа шүү дээ тийм. Миний хувьд бол одоо бодож байгаа энэ бол ач холбогдолтой. Энэ одоо ерөөсөн тэр өнүүлгийч ерөөсөн цоол бол алхдаг. Цагаал эргүүлэл ямар нэгэн үйл шалтгаанаар олоод авчдаг. Тэгэхээр одоо өөрөөсөн тийм юугүйгээр шууд дан жолооны өнүүлэх болоод одоо тэгэл жолоот нартай энэ замын загтагийн дүрм юу бол гэсэн. Асар хариуцлагатай болж ийн гэсэн болж ирж байгаа. Тэгэхээр одоо жолоот нар бол одоо байсан хамгийн гол нь дөрвөн барил гэрэлхэгийн жирчхгүй дөрвөн барил бие биенийхээ хүндэтгэл явах юм бол ерөөсөн нэг тийм айхтар асуудал гараад ирэх юм байх. Орой үдшийн цагаар одоо энэ арих уусан золооч бол одоо архныхаа явгаар омогдож аархаж нисчээж энэ тэмдгөө аваар ослох хийж бие биенийхээ ойлголт үйл ойлголцох болсноос болж аваар ослол гарч ийн. Тэгэхээр одоо энэ бол одоо уул нь бол маш их цагдаагийн ажилчдын ажлыг чиглэн гүйцэлсэн мандалч одоо ногдох юу гэж маш өндөр юу болгосон. Тэгэхээр манай өнөөдрийн зочин болоод аа дөрөв тав үлдлээ чи тийм баруун. Тэгэхээр та эхлээд Баянбүрдийн тойргоор ирэхчээд Ялтын зам руугаа зүүн ирэхчээс биш ээ. Ялтын замаа өнгөрөөд бөмбөгрөөр зүүн ирэхчээсэн шүү дээ. Тэг гинт ягаад ингэж чигээр яваад маршрутаа өөрчилж юм. Аа энэ одоо зам хаалттай Ялтын овлын зам хаалттай мэдээгүй байсан. Мэдээгүй байж байгаа. Тэнд туулаад
тэгэл ер нь ингэж яваа гэдэг маш шат. Хэрвээ та бөмбөрийн тэр замаар эргэсэн бол яаж явах вэ? Бөмбөрийн тэр замаар эргэсэн бол эргээд хаашаа шууд юуруугаа хэд нэг рүүгээ сэн телевиз рүү зөө эргээд тэгээ эргээд ялтайхан урд замаар явж байгаа баруун эргээд тэгээд шууд баруун эргэж орцоо чигээр явсаар байгаа юмныхаа засгийн газрын ордныхаа зүүн баруун талаар баруун эргээд тэгээд энэ гүрээ баруун эргээд энэ уулзараа тэгээд зөө эргээд ороод баталтай байсан юм. Син тэр маань зам халттай учраас маш их төрчихсэн замаар үзэгчтэй нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Тэгэхээр эхний даалгаврыг манай өнөөдрийн зочин болтоо дараах амжилттай сайн гүйцэтгэсэн гэж миний бодож байна. А гэхдээ үзэгчд бас үдсэн харж байгаа, мэдж байгаа. Аха тэг үзэгчд бас дор бүрнээ аль замыг сонгож явах бас өөртөө тооцоолж бодсон мэх гэж бодож байна. Тэгэхээр би танд одоо хэлж өгье. Миний сонгосон замаас та өөр замаар явчихсан. А гэхдээ ямар ч сайн үйлдэлүүдийг зөв хийгээд ирсэн. Тэр энэ юутай холбоотой гэхээр Улаанбаатар хотын байна. Маш олон уул зураг галц байд юм байна. Үүнтэй л холбоотой гэж миний дүгнж бодоод байна л та. Аа миний бодсон замаас өөр замаар явсан. Аа гэхдээ ямар нэг алдаа гаргахгүй зөвөрөөд ирсэн гэж би бодож байна. Аа таны бас тооцоолж исэн замч бас зүг байсан. Тэгэхээр яг энэ маршрутын дагуу явах, энэ үйлдэлийг дараалын дагуу хийх одоо 3 дүгээр хороолоос Улсын драмын эрдэм театрын төв талбай хүртэл 3 өөр сонголттой юм зам байгаа юм байна гэж өнөөдөр дүгнж бодоод байна. Тэгэхээр би танд өөр хэн бодож исэн замыг хэлээ л та. Баянмөрдийн тойрог өнгөрөөгөө урагшаага 5 дугаар сургуулийн дундуур явдаг нөгөө манай таксиний жолооч нар сайн мэддэн шүү дээ. Нэг тийм зам байдаг шүү дээ. Тий, таны бодож байгаа тэр зам байхгүй. Тэрүүгээр ороод баруун эргэлээ, зүүн эргэлээ. 5 дугаар сургуулийн хажуугаар гарч ирээд зүүн эргэлээ. Эргээгээд дөнгөж 100 орчим тий, эмнэлгийн тэрүүгээр баруун эргэлээ. Чигээр явжгаад за хууч Мойсийн 6 дугаар ярьдаг билээ тийм ээ. Тэр байраар баруун эргэлээ. Чигээрээ нэвт явсаар байгаад орж ирээд энэ хүү хойтлын олзор дээр баруун эргээд орчих гэсэн байхгүй юу? Аа. Тэг ийм замыг сонгосон байсан. Тийм байна. Гэхдээ амжилттай сайн даалгавар гүйцэтгэлээ шүү дээ. За. За одоо хоёр дахь даалгавар болох одоо дорон үйлдэл хийн тийм ээ. Аа. Урд нь ийм дорон мортой ер нь та үйлдэл хийжсэн үү? Гэхгүй. Би танд тайлбарлаж өгье дороомын үйлдэлийг. Тэр энэ хүү машин маань манай нэвтрүүлэгтээ хамтран ажилладаг хобби центр дээр худалдаалт хийдэг автомашин байгаа. Тэгэхээр энэ хүү машин маань ерөөсө бодит машинтай агаар нэг яг бодит машиныг хэрхэн жолооддаг яг тийм жолоодлогыг энэ хүү машин дээр хийн гэсэн үг. А гэхдээ хүлээрээ биш зөвхөн гараараа. Тэгэхээр гарын мэдрэмж шаардах нь шүү дээ. Аха. Хохтаахаар машин маань урагш явна. Хохоо урагш тулахаар ухран тийм ээ. Өрүүлээ энэ хүү өрүүлийн системээр удирдах шүү дээ. Яг л машины өрүүлтэд агаар нэг шүү дээ ижилхэн. Аха. Тэгээд дороомын 3 үйлдэл хийх. Эхний үйлдэл 5 тог шүлжлээ. Эргээд ухраагаараа шүлжиж ирлээ. Аха. Тэгээд 90 градусд ордук. Баруун зүүн талаас ухарч ордук тийм ээ. Хоёр дахь үйлдэл. За 3 дахь үйлдэл нь керманы үйлдэл буюу 45. Аха. Ухраа орчдөө шүү дээ. Энэ 3 үйлдэл хийх юм байна. За тэгээд энэ хүү даалгавраа амжилттай сайн гүйцэтгэх юм бол нэвтрүүлгийнхэнд хийсэн ажлын одоо манай нэвтрүүлгийнтэй хамтран ажилладаг одоо мастер суулын бүрэсээр шагналах нь шүү дээ. За. За, эхэлхүү эхний үйлдэл. За, амжилт хүсье. За, баярлалаа.